Харамсалгүй шүүл хөдлөх хөрөнгө нэвтрүүлэгтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай нэвтрүүлгийн баг хамт олон дараагийнхын газар дээр хүрэлцэн ирээд байна. Энд бол үзэгч та бүхний сайн мэдэх Хурд группийн бүтээн байгуулалт Хүннү хороол байгаа юм шиг үзэгчид ээ. Хүннү хорооллын нийт 18 блок бүхий хотхоны маань бүх орон сууц нь бол ашиглалтанд орсон байгаа учраас та бүхэн бас шинэ байр хайж байгаа бол та бүхнийхээ сонголтонд Хүннү хорооллын мэдээллийг хүргэх гэж байгаа юм шиг. Барилга байгууламжийн ууган компанийн нэг Хурд группийн бүтээн байгуулалт Хүннү хороол сэнэрлээ. Улаанбаатар хотын орон сууцнуудад тулгамдаж байгаа асуудлуудыг бүрэн шийдсэн жишг хороолол болж амьдарч байгаа орчноо сайжруулах хүсэлтэй хэн бүхэнд зориулагдсан гэдгээрээ төслийн хамгийн том давуу тал юм. Солонгос хэв маягийн хороолол таны амьдралыг хэмнэлд сүр нэмнэ. 50-аас 117 м квадрат 2-оос 4 өрөө байрнуудын сонголттой. За, тухайлах юм бол яг миний зогсож байгаа энэ байр бол 117 м квадрат талбай бүхий дөрвөн өрөө байрны сонголтыг харж байна. За, дөрвөн өрөөний зохион байгуулалт нь орчин үеийн хэв маягтай байгааг та бүхэн харж байгаа хаа. За, зочны өрөө нь галын өрөөтэйгээ цугтаа байрлаж байна. Нэг унтлахны өрөөтэй, нэг хүүхдийн өрөөтэй, за мөн нэг мастер унтлахны өрөөтэй гэсэн ийм бүтэцтэй байгаа. За мөн үүдэн хэсэгтээ гэхэд гэр бүлийн гишүүдэд буюу зочдод зориулсан ариун цэврийн өрөө хүртэл тусад нь шийдэж өгсөн гэдгээрээ онцлогтой ийм зохион байгуулалттай байрыг та бүхэндээ худалдах саналыг тавьж байгаа юм шиг үзэгчид ээ. За, ер нь бол Хүннү хорооллын байрнууд нь бол маш сайхан саруулхан хийцлийг агуулсан байгаа. За мөн орчин үеийн зохион байгуулалттайгаас гадна амьдрах хэв маягтай тохирсон зохион байгуулалтыг хүртэл шийдэж өгсөн гэдгээрээ онцлогтой. За, энэ байрны хувьд гэхэд бол хоёр тагттай байгаа. Урд талдаа нэг байрлаж байгаа, мөн хойд талдаа байрлаж байгаа. Цонхны байршил гэхэд бол агаар нэвт салхилах боломжийг агуулсан хоёр тал руугаа харсан цонхтой байгаа учраас үзэгдэх орчин бол маш сайтай харагдаж байгаа. За, эрүүл технологийг чухалчилдаг эрхмүүд та бүхэнд бол Хүннү хороолоос байр худалдаж авах юм бол энэхүү тагтны талбай сайтай, за мөн маш гоё эрүүл технологи бүхий цэвэр модоор хийж өгсөн энэ орчин бол таалагдах болно. Учир нь гаднах орчноо тайлдах маш сайхан тохижилтыг бол энд бүрдүүлж өгөх боломжтой байгаа. Орчин үеийн байрнуудын тагтны тагт бол маш сайхан талбай сайтай болсон учраас та ч мөн Хүннү хорооллыг худалдаж аваад энэхүү хэсгээ маш сайхан тохижуулаад гаднах орчтой талдан суух боломжийг бол дээд зэрэгээр бүрдүүлсэн байгаа юм шиг үзэгчид ээ. За, таны харж байгаа энэ байр болвол Хүннү хорооллын 19 дугаар давхарт байрлах 6993 м квадрат талбай бүхий 3 өрөө байрны сонголтыг харж байна. За, яг энэ 3 өрөө байрны хувьд урд тал руугаа харсан, баруун тал руугаа харсан цонхны байршилтай байгаа учраас наран болвол өдрийн туршид гэртээ гийх ийм орчинтой байр хүртэл та бүхэн бас Хүннү хорооллоос худалдан авах боломжтой байгаа. За, Хүннү хорооллын бүх зочны өрөөний цонхны байршил гэхэд бол шалнаас таарц хүрсэн хийцлийг агуулсан учраас маш саруулхан нар тусах боломж нь бол дээд зэрэгээр бүрдсэн ийм давуу талтай байр байгаа юм шүү. Үзэгч та бүхэндээ Хүннү хорооллын гаднах орчин талбай мэдээллийг хүргэх гэж байна. Гаднах орчин гэдэг бол маш сайхан нам тайван эмх цэгцтэй орчин зохицуулсан байгаа та бүхэн харж байгаа хаа. Хүүхдийн тоглоомын талбай, ахмадуудын салхилдаг талбай, за мөн залуучуудын чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх талбай зэргүүд нь бол тус тусдаа ангилалтайгаар байрлаж байгаа гэдгээр онцлогтой байгаа. За, сүүлийн жилүүдэд шинээр орон сууц худалдан авах байгаа эрхмүүдэд бол маш олон шалгууруудыг тавьсан нэг бол яах аргагүй цэцэрлэгийн асуудал байдаг юм а. Тэгэхээр Хүннү хороолоос хэрвээ та бүхэн бас байр худалдаж авахар зэхэж байгаа бол цэцэрлэгийн асуудал санаа зовних зүйлгүй юм. Хүннү хороол нь хороол дундаа 1500 м квадрат талбай бүхий 300 хүүхдэд зориулагдсан цэцэрлэгийг хүртэл бол тусдан шийдэж өгсөн гэдгээр онцлогтой. Ийм орчин та бүхэн бас хүүхдээ өсгөх боломж болоо дээд зэрэгээр бүрдсэн байна шүү. Бас автомашины ил зогсоол буюу дулаан зогсоолын асуудал санаа зовних зүйлгүй юм. Нийт 18 блокоо холбосон зойрын давхартай болоод дулаан гаражийг хүртэл тухлаг байдлаар шийдэж өгсөн гэдгээр онцлогтой. Ийм орчинд амьдрах таатай боломж нэгээр нэмэгдлээ үзэгчид ээ. Мөн хороололдоо нэмэлт дийцэл цахилгаан үүсвэрийг шийдэж өгсөн нь цахилгаан тасарсан үед хорооллын гэрэлтүүлэг болон цахилгаан шатыг найдвартай ажиллуулж оршин суугчдын ая тавхыг хангана. Амьдралын хэв маягаа өөрчлөхийг хүсэж байгаа хэн бүхний сонголтонд House Location үйл хөдлөх хөрөнгө нэвтрүүлгийн шинэ дугаараар Хүннү хорооллын талаарх мэдээллийг хүргэлээ. Хэрвээ та бүхэн бас Хүннү хорооллоос байр худалдан авахыг хүсэж байгаа бол 50-аас 117 м квадрат талбай бүхий 2-оос 4 өрөө байрнаас сонголтоо хийх боломжтой байгаа юм шиг. Ингээд та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг сонирхож байгаа бол дэлгэцний доор гарч байгаа утсаар авах боломжтой юм шүү үзэгчид ээ.